Бэдэлүү хотын талбай цагны цамхаг барьж байна. Өглөө ирж байна, гэхдээ хэзээ гэдгийг хэн ч мэдэхгүй. Тамирчид хүлээж байна. Цаг завсарласан мэт санагдаж байна. Энэ хотод минутууд унаж байна. Нэг жижиг баатар дуудлагыг сонсож байна. Нэгдүгээр бүлэг. Хүмүүс гүйж байна, гал дээр хоцроод байна. Сэра дахин хожимдлоо. Бүх зүйл адилхан мэт санагдаж байна. Дэлгүүр тал нь нээлттэй, багш нар амьсгал авч байна. Танд тодорхой цаг байхгүй аа. Дазлоо харж байна, үзэг гартаа Ира. Тэр бүх орныг оролцуулна. Нэг мөрөөдөл зурж байна. Бидэнд цаг хэрэгтэй гэж тэр дуугүй хэлнэ да. Түүний нүдэнд найдвар сэрж байна. Тик так, тик так, миний дүр хүчтэй цохилж байна. Би маш удаан хүлээж байна. Тамир уналтай. Тик так. Би бүхэн цагийг барина. Тик так, мөрөөдлүүд нэгтгэгдэж байна. Би эдгээр эвдэрсэн тэмдгүүдийг засна да. Надад хараарай, би өндөж байна. Хараарай, би гэрэлтэж байна. Бид үргэлж цагт байх болно. Хоёрдугаар бүлэг. Чулуунууд анхааралтай тавигдаж байна. Тамир болон хөлс агаарт хөвж байна. Би бүх жижиг шугамыг хэмжиж байна. Би мөрөөдлийг бүтээж байна. Нэг нэгээр нь алтан механизмууд эргэж эхэлнэ. Тус бүрийн секунд хадгалагдсан.